Газарт болохоор зарласан 1 тэрбум долларын зээлийг асуудал ярьж байна л да. Таах санаж байгаа өнгөрсөн жил гэрэмгээсээд Моди Монгол улсад анхудаа ажиллаад Монгол улс 1 тэрбум долларын зээл олох хүсэлтэй байхыг илэрхийлсэн байгаа. Энэ бол энтэггийн талын санал. За энэ асуудлыг хэлцэж байна. Тэгэхээр өнөөдөр ингээд бидний үржилийн асуудал нэлээд хурцсан байгаа үед энийг ярихаас өмнө эхлээд тэр батэрдний гишүүний хэлдгээр энэ үржилийнхээ асуудлыг ойлголтыг нэгтгэж нийгэмдээ зөв болох хэрэгтэй. Өнөөдөр Монгол улс даад давшгүй өрөнд орц гэж ярьж байна. Тийм байхгүй. 21 тэрбум долларын өртөө гэж ярьж байгаа. Энэ үл зээл. Монголын засгийн газарт тэр 21 тэрбум доллароос чинь 4.9 тэрбум л Монголын засгийн газрынх. Бос нь хувийн хвшлих. Тэн дотроос чинь тэр 21 тэрбум доллар чинь 3 доллар төтми нэг нь буюу 7 тэрбум доллар нь оюу толгой зээл байгаа. Өөр. Одоо өнөөдрийн хэлдэг өөр тийм үү? Уг нь зээл шүү дээ. Бүгдээрээ зээл ба шүү дээ. Ийм байна. Энэ бүгдийг ялц салахгүй яриад байгаа учраас нэг нь буруу ойлголт өчөөд юм. А нийгмийн буруу ойлголттой үед дахиад нэг тэрбум долларын зээл ярилаа гэх юм бол дахиад нэг нь буруу очно. Тиймээс эхлээд энэ үр зээлийн тухай ойлголтоо улс төрийн хувьд нь эдийн засгийн хувьд нь ялгаж салгаж эрүүл сар ухаанаар ярьдаг болох хэрэгтэй байна. Тэгэхгүй болох төр буруу болчиход байна гэж хэлэх гэж байна. Нэгдүгürt. Тийм учраас энэ өрийн тухай хууль гэдгийг өөрчлөх хэрэгтэй. Би савг санаж байгаа бол энэ өрийн тухай хууль биш өвлгийн тухай хууль гэж хэлжсэн шүү дээ. Үр гэдэг бол монголчуудын утгаар юу гэсэн үг юм? Хугацаанда төлж чадхаа болцсон зээлийг үр гэж хэлж байгаа шүү дээ. Тэгвэл Монголын засгийн газар хугацаанда төлж чадаагүй зээл нэг төрнийч зээл байхгүй. Энэ утгаараа аваад үзвэл бид нар үргүй байхгүй зээлтэй. А зах зээлийн нийгэмд чи угаасаа хэн болон зээлтэй байх систем л хэлж байгаа шүү. Зээлээрээ дамжуулж тэр хүмүүсийг сайн ажилтдаг, нийгэмдтэй байдаг, өөрийнхөө амьдрал төлөө өөрсдөө зүтгэдэг энэ тогтолцоог зах зээлийн нийгэм гэж хэлж байгаа. Тэгээ ийм байж байгаа зэнийг улаан цас ингээд нөгөө тийш нь говьлаад байгаа үйл явдлыг өөрчилж шийдсдийнхаа дараа асуулт ярих хэрэгтэй. Нэгдүгээрт улс төрийн шалтгаан. Хоёрдугаар гэх юм бол засгийн газар өнөөдөр орж иж байгаа асуудлууд дэндүү хангалтгүй байна. Ганцхан хуц цаастай, төмөр зав гэсэн ганцхан үгтэй. Энэ дээр ямар нэгэн үнэлт тооцоо байхгүйгаа энэ зүйлийг өнөөдөр хэлцэх боломж байхгүй. Одоо өнөөдөр хэлцэх юм бол энэ асуудал унахаар байна. А тийм учраас энийг бид нар бас унгааж бас болохгүй. Тийм учраас засгийн газарт нь тийм үү дахиад энийгээ дахин босруулалт хийгээд үнэлт тооцоо судалгаатайгаар оруулж ирэх хэрэгтэй. Яагаад би ингэж хэлж байгаа юм? Өнөөдөр ингээд зүгээр төмөр замд ганцгүйгээр явчих гэдэг ингэж болохгүй. Одоо таах юм яаж хэдэн засгийн газраас урд нь 300 сая долларын зээл, 500 сая долларын зээл гэж явсан байж байгаа. Тэр нь одоо хүртэл дуусаагүй. Бусад орнууд энийг аваад ашиг явуулдгаар манайх бол ашиг дуусаагүй багчаа. Яагаад? Бид нар нэг засгийн газартай нэг юм тохирдог, дараагийн газар гачид нэг юм хийдэг. Ингээд өөрчлөсөөр байгаад энийг бас ашиглахгүй болохгүй. Тэгэхээр нөгөө ус учраалах хэрэгтэй байна. Тэгэхээр энэ тгэхтэй шин түүх эхлэх гэж байна. Шин түүх эхэлж яхад ингэж гоомь эхэлж болохгүй. Бүрд дотоод өдөө бүрэн дүүрэн дохроо бүх талаасантай шүүгээ урт хугацаанда улс төрийнхөө утгаар эдийн засгийн хавд дээр хайлтсан тохирсон саналаа гаргаад тгээс сал тавих хэрэгтэй. Тэгжээж нь явна. Тэгэхгүй бол дахиад эн чинь буруу замаар бодоо тээчнэ. Тийм учраас би бол одоо болор сайд засгийн газрыг өнөөдөр тийм асуудал танах түүхий явуулж татаад авчгаа. Тэгээд эргэж тухтай ярилцъя гэсэн ийм санал төвшүүлж байна.